За бүгдээрэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. Танилцуулсанчлаа. Одоо иргэдэг. Одоо 43 хүрч байна. Эхнэр 3 хүүхэдтэй хамт амьдарч байна. Манайх хамгийн том нь 4 настай. Тэгээ доош одоо 4-т төрөх гэж байгаа. Тэгээ энийг ясандаа 4-тэй, 3-тай, 1-тэй тэгээ одоо одохгүй 1 төрхий. Тэгээ гэр орон бол ерөнхийдөө яасл маяганда ороод тэгэл яаслын багш л болж ах шиг энэ ер нь бол. Тэгээд хүүхдүүдээ өсгснөө гайхаал гэдгийг яг нарийн харахаар надтай надгүй өөрөө өссөн байхгүй юу. Би 1 см өсгөөгүй шүү дээ хүүхдээ. Зөв өсгөхт нь нэг аятайхан оролцоод явах л үүрэгтэй байх юм шиг байна. Янз янзын бухимдал гаргачихгүй юм шиг тэгээд хүүхдээсээ их юм сурдаг юм байна. Бас Библийн үгийг их сайн сурдаг юм байна хүүхдээс. Яагаад гэхээр эзэн маш олон удаа хүүхдээр зүйрлдэг бид нарыг. Бас эхнэр нөхрийн харилцаагаар Бурхан Израильчууд буюу одоогоор яриул цуглааныхны харилцааг зүйрлэж эхэлдэг. Тэгээд энэ Хосея ном бичигдэж, за тэгээд маш олон номдууд бичигдэж, тухайн гэрлэхээс өмнө уншихтаа тэр номноос номлол байсан. Уг нь бол тэгээ яг ингээд гэрэлсний дараа тэр ишлэлүүдийг эргээд харахаар одоо илүү юм амьдрал дотроос харж эхэлж байна л да. Нэг өсөндөө амьдрал дотроос сайн байна уу гэсэн үг. За манай эхнэр Европ хүн байдаг. Та бүр дээр нэмээд нэлээд баруун захийнх нь болохоор манай гэр бүл бас юм соёлын ялгаатай гэсэн үг. Би нэг ойлгохын тулд ингээд зарим үед ч бодохоор нүднийх нь өнгө хүртэл ядж хахад өөр юм. Минийх бор нөгөөх нь юм ногоо юм уу аяа гоёор хэлвэл хөх тийм ээ. Гэхдээ ингээд ертөнцийг үзэх үзэл нь бас өөр. Теолог баримталж байгаа юм нь өөр, соёл нь өөр, хүүхдээ өсгөх арга барил нь өөр. Ээж намайг яаж өсгсөн би хүүхдээ яг тэгж өсгмөр байхад тэнд бас шал өөр болохоор тэр дотроос л айгүйх юм сурд юм байна. Бас сурхаасаа илүү өмнө сурсан Библийн үгийг шинээр илүү олж хардаг. Тэгээ эхлээс сандарч яснаа сүүлдээ нэг учрыг мэдчихээр илүү тайвширдаг юм байна. Амьдрал дотор мигдээд ах болчт юм байна. За UBTC сурж байгаа оюутнуудад нэгт баяр хүргэмээр энэ сургуулийг сонгож ямар ч гэсэн Бурхны замаар явъя гэсэн хүмүүс байгаа. Хоёрт нь гэвэл бас анхааруулж хэлмээр юм байдаг юм байлаа. Ер нь ингээд би энд ажиллаж байсны хувьд харахаар төгсөөд одоо яанда гэж нэг юм байгаа. Би ч гэсэн та нарт тэрийг сануулмаар. Эзний өгсөн теолог гэж мэдээж Библийн сургууль учраас ярьж байгаа. Хамгийн зөв теолог ер нь итгэл рүү авчирдаг. Мэдлэг биш. Итгэл авчрахгүй л байгаа бол тэр зүгээр мэдлэгийн зүйл гэж үздэг. Хамгийн эрүүл зөв теолог миний харж байгаагаар миний амьдрал дотор эзэнд итгэх итгэлийг л илүү лавшруулж илүү гүнзгий болгодог. Хэрэв итгэлээс холдуулаад байгаа бол тэр бол бас л дахиж бодох зүйл гэсэн үг. Тэгээ өнөөдөр миний хуваалцах гэж байгаа зүйл болохоор цэрэг хүн шиг амьдрах тухай ярьж байгаа. Ягаад тэгэхээр би мэдэж байна. Одоо энэ дотор хэрэв пастрыг үйлчил хийдэг хүмүүс байж магадгүй та нар үсрээл нэг 500 мянга авч гэнэ үү? За нэг 700 авч чадчихэв үгүй юу байгаа. За эргээд үйлчлэл дуусаад бөө урам зориг өгөхчөөл гэртээ очиход өөдөөс чинь бөө урам зоригийн эсрэг нөхцөл хүлээгээл байж байгаа. За тэгээ тэрэнд болохоор гэртээ нэг янзаар та хариулж байгаа. Цуглаан дээр бол маш одоо цоглог хариулж байгаа шүү дээ. Тэр хариултыг бол яг та өөрөө тэр нөгөө өөр ертөнцид байгаа учраас гэртээ яг очиод ингээд номлож дууссаны дараа очихоор хүлээж авж байгаа санхүүгийн нөхцөл, амьдралын байдал, итгэл шалгасан одоо ийм амьдралын алхмуудыг эзэн зөвшөөрдөг хайр дотор. Тэрлүү яваад очих, чуулган дотор орж ирээд ахлагч нартайгаа хамт энэ дээрээс Монголын ирээдүг ярих шиг гоё юм байхгүй шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр амьдрал дээр хамгийн түрүүнд хэлэх гэж байгаа юм юу гэвэл итгэл үнэмшил гэдэг бол хувь хүний зүйл. Мэдээж хамт олноороо бид нар мөнхийн эзнийг магтдаг. Гэхдээ итгэл үнэмшил гэдэг энэ амьдрал бол хувь хүний амьдрал байхгүй. Тэгэхээр хинт ч гомдлох хэрэггүй, ирэхгүй гэсэн үг. Яг л энэ миний хувийн сонголт, миний хувийн амьдрал, миний хувийн золиос, миний хувийн нөхөрлөл, хуваараа мөнхийн эзэндээ хэн гэдгээ харуулахыг эзэн өөрөө тэгж дуудсан. Тийм учраас баруун гар чинь юу хэвэл зүүн гартаа битгий мэддэг. Энэ яг хувьчилсан юм бүх зүйл. Олонний өмнө таалагдах гэж сүнслэг одоо Христэд итгэгч сайн болохын тулд олонний өмнө гарч битгий одоо юм буланд зогсож залбирах дуртай байдаг фарисеан багш нар та нар битгий тийм бай. Харин нууцаар оршигч эзэндээ залбирахын тулд өрөөндөө ороод хаалгаа хаагаад гэдэг нь бас зүрх сэтгэлтэй холбоотой. Мөнхийн эзнээсээ айх уу хожимын өдөр хүний сүнсийг тамд хайж чадах мөнхийн улсад оруулж чадах тэр хүчит эзнээсээ эмээх үү? Энэ дэлхийн соёлоос айж амьдрал гуйж амьдрах уу?
Энийг эзэн бас байнга бидэнд сануулж байгаа. Илгээлтч бай, пастрын үйлчлэлч бай, Библийн сургуульд сурахч бай, та хүний өмнөөс сураагүй, хүний өмнөөс Христэд итгээгүй, хүний өмнөөс энэ агуу эзнийгээ сонгоогүй, харин эзэн чинь таныг эхлээд сонгосон. Та энэ шийдвэр гаргаад явж байгаа гэдэг хувь хүний төлөвшил, яг энэ хувь хүний итгэл үнэмшилтээрээ зогсоод ирэхээр Христэд итгэгч хүний амьдрал гэрэл ба давс болдог. Би Библийн сургуульд төгс сурч чинь миний төлбөрийг яагаад төлөхгүй байна? Эсвэл би өөрөө тэнд адилхан би MDV-гээр төгссөн, мастер дивэнэтэй. Тэгэнгүүт үзэхээр юм баг яагаад намайг харахгүй байна уу та нар, би одоо ингээд ах чинь гэдэг ийм өөрөө мэдэхгүй ийм мессеж рүү орчдөг байхгүй. Тэгэхээр тэр та эзэндээ л өргөж байгаа болохоос биш. Хин нэгэн өөр хүн таны, миний итгэл үнэмшлээс болж хариуцлага хизээч хүлээхгүй учраас бид нар хожимын өдөр мөнхийн эзний өмнө шүүгдээд зогсохдоо, эсвэл уулзаад зогсохдоо альч пастор чинь, альч таны багш, альч таны хамгийн сайн найз, амьдралын хан чинь тантай хамт зогсоод эзний өмнө тайлгнахгүй гэдгийг Библи ярьж байгаа. Харин сүүлийн үеийн цуглаануудыг харахаар дандаа хөтөлбөрөө яаж сайжруулах вэ? Хүний тоогоо яаж сайжруулах вэ? Цуглааныхаа барилгыг яаж томруулах вэ? Яавал амжилттай үйлчлэл хийгээд дууссан бэ гэдэг юм баг хар тамхи шиг ийм ийм огшилт улайралтанд орцсон байна. Тийм учраас пастор, хэддүгээр зэргийн пастор, нэгдүгээр үеигч гэлөө юу илээ, хоёр дахь үеийн пасторч гэлөө бүр юм батламж хүртэл дугаараараа ялгаатай болчиход байна гэдэг тухай сонсоод нэг бодлын инээдэмтэй, нөгөө бодлын эмгэнэлтэй. Тэгэхээр энэ бүхэн юунаас болж байгаа гэвэл хувь хүний итгэл үнэмшил эзнээс өгсөн сайн мэдээний доор байгаа хаанчлал байна уу? Чуулган тарилтын доор байгаа хаанчлал байна уу гэсэн үг. Нэгэнт эзнээс өгсөн илгээлт гэдэг энэ агуу том захирамжийн доор, тэр хаанчлалын доор явагдах юм бол бид нар бүгдээрээ зарцснаар. Хинэн ч хинээсээ агуу биш. Зүгээр л үйлчлэлийн хувьд, хариуцлагын хувьд ялгаатай байхгүй. Эрх мэдлийн хувьд ялгаатай биш, хариуцлагын хувьд ялгаатай. Яагаад хариуцлагатай үйлчлэл авсан хүмүүс арай илүү эрх мэдэлтэй юм шиг харагдаад байдаг вэ гэвэл тэр хүмүүсийг хайрлаж байгаа учраас эцэг хүн хүүхдээ халамжлахтаа арай эрх мэдэлтэй харагдаад байдаг шүү дээ. Тэр нь үнэн. Яагаад тэр гараад ирж байгаа нөхөр хайрлаа тэр хүүхдээ ирээдүг бэлтгэхдээ хайртай хүүхдтэй нөгөө хатуу хөтөг сурга, хайртай морио, хазаартаа усаж сурга гэж Монгол ардын үг байдаг. Тэр ирэх энэ амьдралын тэмцэл дотор яаж үр хүүхэд маань хохирол амсахгүйгээр, зовлон амсахгүйгээр биш шүү. Хохирол амсахгүйгээр нэг өсөндөө мэдлэггүйгээсээ болж бусдын зууш болохгүй тулд хүүхдээ би яаж хүмүүжүүлэх ёстой гэдэг дээр эцэг хүний зүрх, их хүний зүрх цохилдог. Тэрийг хүүхдүүд хаяа ойлгодгүй. Яагаад намайг хийж болох дуртай юм хийлгэхгүй байгаа юм бол, яагаад компьютерийн тоглоом тоглоулахгүй юм бол, яагаад жоохон садар самуунтай кино үзчихэд болохгүй юм бол би насанд хүрсэн штэ гэдэг зүйлний ард талд нь эцэг эхүүдэд бурхан мэдүүлсэн байдаг, өөрийнхөө зүрхийг өгсөн байдаг болохоор л арай эрх мэдэлтэй юм шиг харагдаад байгаа боловч яг үнэндээ бид нар мөнхийн эзний өмнө бүгдээрээ зарцснаар. Яг л хуучин гэрээний үед ирнэ гэжсэн тэр амлалтанд итгэсэн хүмүүс бүгд мөнхийн улсад орсон бол шинэ гэрээний хувьд аль хэдийн ирсэн аврагчинд нэг ч удаа хараагүй мөртлөө итгээд аврагдж байгаа бидний энэ аврал хуучин гэрээнч барьцах юм байхгүй, шинэ гэрээнч барьцах юм байхгүй, ганцхан мөнхийн эзэн Есүс Христээс өөр аврагч эзэн байхгүй гэдгийг л мөнхийн эзэн харуулсан. Нэгэн төгс эзэн ирдсэн бол хуучин гэрээний үед иш үзүүлэгчдийг эсэргүүцсэн хүмүүс нас орж исэн тэр үнэн. Яагаад мөнхийн эзэн өөрөө биеэрээ ирнэ гэдэг амлалтын дагуу махан биеэр ирээгүй байсан учраас түүнийг төлөөлж байгаа иш үзүүлэгч нар хамгийн хүчтэй эрх мэдэлтэй байсан. Энийг хольж хутгаж болохгүй. Нэг ялангуяа сүнслэг удирдагчаа эсэргүүцэх юм бол үгүй шүү гэдэг иймэрхүү номлол их сүүлийн үед явсан газруудад би хэлмээр байгаа. Сүнслэг удирдагч ганц багш, ганц удирдагч, ганц эзэн, ганц хаантай бид нар тэр маань төгс биелэлээ болсон. Тэр нь хуучин гэрээний үед тийм байсан. Хуучин гэрээний үед ариун сүнс сайн дууллаа тийм ээ. Ирээч ариун сүнсээ над дээр буугаач гэж. Хуучин гэрээний үед иш үзүүлэгчдэр ариун сүнс буугаад өөрийнхөө төлөвлөгөөг бурхан биелүүлснийхээ дараа бусд хүн дээр буудаггүй байсан байхгүй. Тийм болохоор иш үзүүлэгчийн үгийг маш сайн сонсох хэрэгтэй гэж байна. Шинэ гэрээний үед залбирч исэн бүх хүн дээр ариун сүнс буусан учраас бүх итгэгч хүмүүсүүдэд ариун сүнс байгаа. Энүүгээрээ ялгаатай. Тийм учраас бид нар бие бинийгээ харахтаа эзэн ярьж байгаа. Та нар бие бинийгээ ориглуунаар хайрлаарай. Яагад бол та нар бүгд адилхан, бүгд ариун сүнстэй, бүгдөө ахлах тахилч, бүгдөө дуудагдсан хүмүүс гэж. Энүүгээрээ бид нар
ялгаатай байдаг учраас эрх мэдлийн өмнө зогсохдоо эхлээд мөнхийн эзэн юу гэж хэлсэн бэ гэдэг тэр сайн мэдээний эрх мэдлийн дор зогсож чадсан хүн хувьчилсан харилцаатай болдог гэсэн. Мөнхийн эзэнтэй хувьчилсан харилцааныхаа хувьд бид нар цэрэг хүн шиг энэ дэлхийд нэг жаргал амсчих гал ингээл тэр амсах гадаага хүсэл нь өөрөө зовлон болоод яваад байгаа. Тэгээд эзнээсээ амьдрал гуйдгүй мөртлөө энэ дэлхийгээс айгүй уриалгахнаар бараг сүнслэхээр амьдрал гуйждаг. За тэгээ Библийн сургалт төгссөний дараа нөгөө хажуугаар ингээд хэлэх үг олддгүй гэдэг шиг зүгээр бараг амен гэдээ гараа явсан дээр гэдэг шиг нөгөө засгалчдаг юм уу хуйгалчдаг нөгөө ямар ч хүнтэй уулзахад ингээд зүгээр теолог нь ингээд өрөөл явцдаг юм шиг ингээд ерөөс ингээд царай нь хүртэл ингээд тоосго маягнд гэдэг шиг ингээд хуйглаад явцдаг юм ярахаар л ерөөс зүгээр бараг за багшаа гэмээр ч юм шиг ерөөсөө бүр ингээд тэгээ яг амьдрал дээр бүгдээрээ орохоор бүгдээрээ яг адилхан байгаагаа хардаг. Бүгд уйлдаг, бүгд бүдэрдэг, бүгдэд санхүүгийн хэрэгцээ байна. Бүгд энэ нэг цаг үедээ аятайхан амьдарчмаар байна. За бүгдөө энэ цаг үедээ эзнээ гэрчилмээр. Бид нар маш олон удаа мөчөртэй ноцолддог ч гэсэн үндэс хинтээ холбогдохоо тэр болгоо анхаардаггүй. Тийм болохоор Есүс эзэн маш гүнзгий зүйл ярихаас өмнө хамгийн энгийн зүйл ярьсан нь би бол усан үзмийн мод надтай холбоотой байвал мөчр үндэстэйгээ холбоотой гол модтойгоо холбоотой байдгийн адил тийм л амин холбоотой надтай хамт байвал чамаас асар их үр жимс гарна гэж ярьж байгаа. Библиэлд сайн үзвэл сүм тариараа гэж үг байхгүй. Чи сүм тариараа олон сүм байгуулаарай гэж юус үг байхгүй. Харин дагалдагчийг бэлтгэрэй. Гэр бүл шиг байгаарай. Та нар бол яг мөнхийн гэр бүл шүү. Та нар бол мөнхийн ахан дүүс нар. Ганцхан энэ дэлхийд ахан дүүс байх биш. Мөнхийн улсад очиод үрд мөнхөд ахан дүү байх. Мөнхийн ахан дүүгийн холбоог ариун сүнс бидэнд өгсөн шүү гэж байгаа бол бид нар энэ гэр бүл дотроо энэ дэлхийд байхдаа гэр бүлийн харилцааг сурдаг гэдгийг эзэн заадаг. Хормон дээр миний хамгийн том нэг бэлэг байсан нь манай эхнэрээс гадна манай ээж байсан. Манай ээж хорт хавдартай болчлоо гэд намайг гадаадд сурж хахад манай хамаатнууд хилээгүй нөгөө Монгол ёсороо тийм ээ хоолойгоо хүнд хилээд яах юм. Тэгээ манай дүү итгэгч учраас над руу шууд уцтаад одоо мис заслар руу орох гэж байна. Эргээд гарч ирэхгүй юм байна штэ. Ер нь бол тэр нь баг 90% юм байна. Маш ноцтой юм байна. Та залбирах уу, та нана таньдаг хүн амтан байхгүй мó гэл. Яг ийм зүйл тохиолдоход хүн үхэл гэдэг зүйлийг бүгд мэддэг. Тийм үхэл байдаг. Тийм. Би ч гэсэн үхнэ гэдэг амаараа хэлдэг ч гэсэн яг төрч одоо намайг төрүүлсэн ээж миний цусан төрлөөс хүн ингээд яг үхэлтэй нүр тулах юм уу? Өөрөө тулахаараа үхэл гэж юу гэдгийг боддоор анх удаа хардаг. Тэгээс сүгдөө залбирсан. Эзэн минь та надад за багаанд ерөнхийлөгчийн нэг 50% монголчуудын хямдралтай гэдэг гэрээ хийсэн имлэг миний яваагүй газар байхгүй. Тэгээ эцэстээ бараг л зовлон байвал нааш нь паслчаарал гэдээсэн хүмүүс яг тийм зовлонтой яг тулсан чинь нэгэн ч эргэж харилцаагүй байхгүй. За нэг жоохон мөнгө өгвөл за тэгээ эзэн ивэг залбирч байгаа шүү. Тэгэл яг эзний өмнө ганцаараа сүгдөөд яг ядж байгаа тэр үед нь би нэг бусанд нэг сүм ихлүүлсэн байсан. Тэгээ Монгол цуглаан ихлүүлчихэд яг тэндээс нэг юм карт өгөөд энүүгээр чи дуртай хувцас аваараа гэдэг нэг ахлагчийг надтай хамт явуулаа. Тэр ахлагч төлбөрийг нээх хэрэгтэй байсан. Тэгээ би үнгөө авсан зүйлээ би үнгөө өгмөр байна. Намайг өвчтөе 2 жил найдваргүй хөвтөж хахад эзэн намайг үгээ явуулаад эдгээсэн тэрний нэг хэсэг нь энэ UBDC-тэй нэг толботой. Би энд орчуулгын ажил хийж Галат номыг орчуул дуусгатаад би төгс идгсэн байхгүй. Им хэрэглээгөө. Тэгээд тэр одоо ч гэсэн харах болгондоо надад айгу гоё дурсамжтай байдаг. Би тэр өрөөг харахтаа. Нэг орчуулгын өрөө байгаа. Танаа номын сангийн одоо хажуутлын өрөө. Тэгээд одоо галтоогоо болцсон уу сайн мэдэхгүй байна. Тэгээд тэнд идгсэн болохоор би тэр үеийг эргэж санаад тэгээд бид ээжтэй нэг хэлсэн маань хувцас авъя би өөртөө хувцас аваад яах юм. Намайг үнгүү идгээсэн эзний энэ үнэтэй мэдэг би үнгүү хүргэх ёстой гэдэгтээ би 100% баяртай байна. Надад ямар ч хувцас хэрэггүй гэсэн. Тэгсэн чинь яг юм аваараа тэгэхгүй сүмээс намайг загнана гэдэг. За тэр удирдлага байж хэлбэр байж болно тэр зохион байгуулалт. Өөрийнх нь арга барил, өөрийнх нь соёл. Тэгээд би ээжтэй хувцас авч болох уу гэсэн чинь тэгдэг гээд. Тэгээ ээжтэй харж бодож жоод ядаж яг хувцас аваад тэгээ утастаад хэлсэн чинь нэг тийм за яах вэ? Баярлах юм байх гэсэн чинь тийм байсан чинь харин нөгөөдөр нь хавдрын хүнд мис засалд орох гээд баярлалаа гэж хэлж байгаа үг нь нэг тийм үдээд байгаа юм шиг байсан байхгүй юу сайн уу? Тэгээ оройн сонсоод яг өвдөг сөгдөд эзний өмнө уйлж залбирч байгаа эзэн минь. Тэгээ эзэн надад юу гэж хэлсэн бэ? Би Монгол эмчнэрийн гараар итгэж чадахгүй гэж бодож байна. Би үнэн л хэлсэн чадахгүй байх уу? Тийм боломж байхгүй байхаа л гэсэн. Надад тийм итгэл төрөхгүй байна. Тэгээд би
би идгэнэ. Тэгэл ч тасралтгүй утасчихсан. Тэгээд эмчнэр нь одоо гайхаж байгаа. Яаж ийм үр дүн гарваа? Тэгээд хормон дээр миний өнгө цагаан тод цэнхэр байсан байхгүй. Цагаан ногоон ч юм уу, цагаан час улаан ч юм ингээ сонгодог шүү дээ хормын өнгө. Тэгээд минийх тод цэнхэр байсан чинь ерөөсөө хилээгүй байхад манай ээж яг тод цэнхэр дээлтэй. Манай эхнэрийн ээж цав цагаан хувцастай орж ирсэн. Энэ хоёрт ерөөсөө хувцсны код өгөөгүй байхгүй. Тэгээ бит хоёр яг нөгөө хоорондоо нэг шивсэн юм. Ямар сони юм бэ? Яг эзэн. Тэгээ би тэр цэнхэр дээлтэй ээжийг орж ирээд манай анхны нөгөө юулаа ингээд асааж яхахыг хараад миний хамгийн бас нэг бурхны надад бэлгэлсэн хормон дээрх бэлэг бол миний ээж юм байна шүү гэж тэр үед. Гэж тэгээд аюу хуйлсан та хормон дээр. Уг нь эмэгтэй нөөлөд эрэхтэн гайгүй байдаг байсан чинь эсрэгээрээ нэг л ингээд ерөөсөө зүгээр ингээл хийсэн тэн зүгээр ингээд ерөөсөө зүгээр ингээд дөрмөө мастер за одко одоо болно гэж хажууд ингээд үгүй болоогүй л гэдээс ерөөсөө зүгээр. Тэгээд аюу тэрийг хараад эзэн ямар итгэмжтэй вэ гэдгийг тэр үед хараад ямар ч эд материалаас илүү ээж ам гэдэг бурханд ямар чухал би тэрийг ягаад өмнө олж хараагүй юм болоо гэж тэр үед мэдэрч байсан. Таны хуримч гэсэн бидний амьдралын зүйл ч гэсэн эзэн хамгийн сайныг бэлдсэн байдаг. Харин бид нар сайнаа хардггүй санаа зовлтоо хараад байдаг байхгүй. Тийм болохоор эзэн өнөөдрийн ишлэл дээр ярьж байгаа нэг үг байгаа. Цэрэг хүн шиг бай. Бити юм нялзраа бай тий. Бити нялхар гэдгийг л айгүй зөөлөн үгээр хэлж ийн гэж би ойлгосон. Тэгэхээр хэдүүлээ нэгэнт эзэнд итгэхэд мөнхийн улс руу явж байгаа хүмүүс бол энэ дэлхийгээс амьдрал гуйж бол амьдрахгүй шүү дээ. Тэгээ одоо гүйцэтгэх захирал нь ерөнхий захиралтайгаа унтцсан. Итгэгч шүү. Би шууд хэлээ. Зөвлөгөө авах гээд ирж байгаа. Одоо хэлэхдээ болохоор би ажлаас солимоор та залбирч өгч ядж хахад би үнэнчээр 2 сар залбирсныг нь яана. Тэгсэн гол асуудлыг судалсаар явсан чинь ингээд ажил таалагдахгүй нөхөргүй одоо ажил олдохгүй хат гисэн чинь асуудал нь юу байсан гэхээр аригддаг, дагаа аригчдаг. Залбирч байгаа аригддаг юм шиг бүр. Тэгээд эзэн минь хамгаалаарай гэж өөрөө орцсон юуг нь хамгаалах юм дээр ч өөрөө яваад орчоод. Тэгээд дараа нь яаж ийнө гэхээр уугаад тэгээд нөгөө үлдсэн юмнуудыг бүгдийг хамт хийцэн. Тэгээд мэдээж хамт олон хүндлэхээ байцсан. Тэгээ намайг Есүс их гээд ингээд байгаа гэж хутлаа. Өөрөө итгэлийнхээ дагуу амьдрааг бол хариуцлахгүй зүйл байгаа. Тэгэхээр бид нар нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Ахын дүүс нараа би эндээс өнөөдөр ишлэл уншихаас өмнө олон зүйл ярихаас өмнө нэг зүйлд уриалж урам зориг өгмөр байгаа. Хамт мөр зэрэгцээд бид нар алхаж байна. Бид нар нялхарах гэж Есүст итгээгүй. Бид нар хүний өмнөөс бурханд итгэсэн юм шиг миний амьдралыг бурхан одоо 76-гийн сонгуул болдог шүү дээ. Ингэх юм бол би ийм юм өгнө. Ингэх юм бол 20,000 өгнө. Ийм өрөвдлийн сонгуул эзэн хязгаарч хилээгүй өөрөө сонгохтой. Өнөөдөр хамгийн тэнгэрлэг амьдрал руу дуудсан нь бидрийг энэ дэлхийн өмнө жижигрээд ийм нялхраад амьдраарай гэж хилээгүй. Энэ дэлхийн өмнө зогсоорой гэж хэлсэн. Энэ дэлхийн өмнө тэгээд дэлхий хараад энэ Христэд итгэдэг хүн байна гэж таны итгэлийн дагуу гарч байгаа үндсийнхээ дагуу хийж байгаа шийдвэрийнхээ дагуу хийж байгаа сонголтыг чинь хараад итгэгч хүн яг ийм байдгийм байна. Бурхан ингэж ажилтдаг юм байна гэдгийг хардаг гэсэн үг. Яг тэгэхээр бидний хийж байгаа сонголт тийм амархан байдгүй байхгүй. Та нар хараад үзээрэй. Ээжтэй хайртай гэд очиод нэг үнсэх гээд үзээрэй. Хайртай гэж хэлэхээр гардаггүй байхгүй. Ингээд тойруулаад яриад та мань их сайн шүү гэн ингээд тэрийг нөө зөөлөхийн тулд хайртай шүү гэд гялс хааж байгаа байхгүй. Хайртай гэж яг ингэж хэлдэггүй. Бид нар их сонин хэлэх гээд үзээрэй. Авилгал өгөхгүй байх гээд үзээрэй. Очоод ингээл явах чинь ажил чинь бүтэхгүй бусдын чинь ажил ингээл яваал гэдэг. Та гэд нэг дампуух ингээл ерөөсө бүтэхгүй. Тэгэл гэрийнхэн чинь үгүй энэ нэг буруу сүнслэг юм уу зөв сүнслэг юм уу ингээл намайг бол тэгжсэн нэг гэр зурцсан подолк өмсчөөл 30 гарчаал гэрлэхгүй ингээл хандарцсан гуталтай шивэр өнөртүүлэл яваад ах ингээл. Тэгээ яг үнэндээ би гараа яг бодсохгүй нэрэл үний юм да. Нэрэл би яг тийм юм байна да. Ядж хахад тэр зуны нэг солонгосын кемпер нэг подолк бэлэглэхтэй нэг айтайхан гэр яачихгүй нэг гараараа зурцсан яг тэр нь бас нэг урлаг юм байлээ л дээ. Тэгээ би өөрийгөө гоёх гэж гэр зураа сууж явах уу бодтой өөр дээрээ. Одоо тэгж хэлж штэ. Тэгээд автобусны мөнгө үлдээх нь тэрийн нэг асаашуур шиг ингээл аваад гардаг. Баярлалаа ээжээ гэл ингээл тийм л байсан. Тэгээд ингээл үйлчлэл явж байсан олон гайхамт та нарын дотор ч одоо тийм болж л байгаа. Ахын дүүс нар бид нар хэлээ. Бид нар үнэн байх хэрэгтэй. Бидрийг маш сайн Христэд итгэгч дүрийг бүтээж амьдраарай гэж бурхан хэлээг байхгүй юу? Үнэн байх хэрэгтэй. Ариусал дотор зоригтой бай. Банк ухаж байгаа хүн шиг царайтай бити тийм бай.
Хэдүүлээ энэ тим юм зохион байгуулж байгаа бол айх хэрэгтэй. Нэрээ бид нар ч одоо хамт нийлж эвгүй юм их гэж тийм ээ. Одоо за чи очиод манай чинь зогчоор за чи арай дүлгөөн царайтай жуугнаа өгч очиод ингээд гоё яриа саатуулж байгаа. Ингүүд айх хэрэгтэй заа юу. Мөнхийн улсад орох гэж байгаа бурхны иргэдүүд байжээж бүр нэг юм дайс юм ингээд бүр юм шингэрсэн царайтай тийм бид нар тэр итгэлтэй холбоотой байхгүй. Итгэлтэй холбоотой. Бурхан хувьчилсан итгэлээр бидэртэй ажилдаг. Өөрийгөө би нэг зүйлээр шалгаж үзээрэй гэж хэлээд дараагийн ишлэлөө би орох гэж байна. Юу нөхөр хэлж байгаа хүний зүрх нь ямар үн цэнтэй вэ гэдгээс одоо юунд итгэж нандиндаг вэ гэдгээс тэр хүний үн цэн тогтдог. Тэр үн цэнээс нь үг яриа нь гарч ирдэг. Тэр үг ярианаас нь шийдвэр гардаг. Тэр шийдвэр нь хувь заяаг тодорхойлдог. Дараагийн хүүхдэд хүртэл өв болж очдог. Та ямар үн цэнтэй зүрхэнд чинь мөнгөөр битгийл амь насаар үнэлж болохгүй үн цэнийг та зүрхэндээ хадгалж явдаг. Эсвэл хэн нэгэн хүн таны төлөө одоо ч гэсэн амьдралаа зориулах ёстой, үхэх ёстой гэж бодож байгаа бол загалмай дээр Есүс эзэн чиний төлөө юу хийснийг чи нэг ч удаа боддоор бодож үзээчгүй явж гинэ гэсэн үг. Би дахин хэлмээр байгаа. Есүс эзэн бидний төлөө бүгдийг хийсэн. Тэгэд гүйцээ гэж хэлсний учир тэр байгаа. Хэцүү зүйл тохиолдох үед дандаа санаж явах хэрэгтэй. Ядаж гадаа байгаа болжмрыг хүртэл хараад одоо миний бол том мессеж дээ. Болжмор хүртэл өөртөө амбаар барьж будаа хураадгүй бурхан түүнийг тэжээдэг шүү дээ. Ядаж болжмрыг хараад би та нарт ямар хайртайг санаач гэж эзэн хэлсэн шүү дээ. Яг одоо хайшаал харна болжмор байгаа юм чи угаасаа. Тэгж сануулахын тулд энгийн жишээ хэрэгэлсэн шүү дээ. Бидний төлөө Есүс эзэн бүгдийг хийсэн ахын дүүснараа. Энийг итгэсэн хүн сая зүрхэнд нь үн цэн болдог. Тэр үн цэнийг мөнгөөр үнэлж болдог байхгүй. Хүний зүрхэнд мөнгөөр худалдаж болохгүй үн цэн гэж байдаг. Энийг л хүн мөнгөөр худалдаад үнэлээд ирэхээр л тэгээд хүн биш болдог. Одоо манай нийгмийг хардаа. Библиэлд мөнхийн эзэн нь юу гэж хэлж гэнэ үгүй бил нэг хүний ам энэ дэлхийн бүх баялагийг нийлүүлснээс илүү үнэтэй гэдгийг тунхаглаж байхад энэ дэлхий юу гэж ярьж байгаа нүгэл нэг хүнийг ч гэсэн золигт гаргаад хамаагүй өөрийнхөө зорилгыг биелүүлэх хэрэгтэй. Энэ нь яг хөө тэндээ бол бид нар устгах чадахгүй. Би нэг үгийг хэлээ. Бид нар хорн мууг устгах чадахгүй ч оролцохгүй байснаар амьдралаасаа цэвэрлж чадна. Бид нар хорн мууг устгах чадахгүй. Гэхдээ оролцохгүй байснаар түүнийг жигшснээр өөр замаар явснаар амьдралаасаа зайлуулж болж чадна. Тэрийг харахтаа дэлхий энэ хүнтэй Есүс хамт байна гэдгийг хардаг. Өнөөдөр бүгдээрээ нэг ишлэлийг хамт уншия. Та нарын хамгийн сайн мэддэг ишлэл. Тэгээ би Библийн ишлэлийг хэлчихээр та нар нөгөө дагаад энэ байсан юм уу явцдаг штэ. Тэгэхгүй тулд өмнө нэг сонсоосоо гэж бодсон. Та сонсож байгаарай. Би эндээс уншия. Тэгэхээр хайрт хүмүн чи Есүс Христтэй нэгдмэл байж түүний хайр ивэлээс л хүч чадал авч байх тун. Олон гэрчийн надаас сонссон зүйлүүдийг чинь одоо бусдад зааж сургаж чадах найдвартай хүмүүсийг олоод чи тэдэнд бас сургаал заах үүрэг хүлээлгэж өгөх тун. Есүс Христийн төлөө үнэнчээр зүтгэж явахдаа ямар ч зовлон бэрхшээлийг цэрэг хүний адилаар туулж явах тун. Цэрэг хүн нэгэнт өөрийг нь удирдан захирч байгаа захирагчийнхаа тушаалыг л биелүүлэх зорилготой байдаг учраас хүлээсэн үүргээ биелүүлж явахдаа энгийн хүмүүсийн хэрэгт огт оролцдоггүй билээ. Тамирчин хүн тэмцээний дүрмийг дагаагүй бол ялалтын титэм хүртэж чадахгүй. Ургацын дээжээс хамгийн түрүүнд хүртэх ёстой хүн бол тариан талбайд хөлсөө урсгалан зүтгэсэн тариачин хүн юм. Миний энэ үгийг эргцүүлэн бодвол чин их эзэн чамд бүгдийг ойлгуулж өгнө гэж. Амен. За энэ 2 дугаар Тимотийн 2 дугаар бүлэг та нар баг мэдсэн. Тэр байна гэж шууд мэдчих шиг байна. За өнөөдөр энэ дээр ярьж байгаа миний онцлог авах гэж байгаа юм. Христийн төлөө үнэнчээр зүтгэж явахдаа ямар ч зовлон бэрхшээлийг цэрэг хөдний адилаар туулж байх тун гэж. Би өөрөө хуваараа аврагдсан, би өөрөө эхнэрээ сонгосон. Эхнэр бит хоёрын хооронд санаа зүрх юм өчнөө байдаг. Маш олон зүйл байдаг. Гэхдээ зарим үед би хараад юу гэж боддог гэхээр энэ бол би одоо буруу сонгоцсон юм болов уу? Ингэж бодож үзээгүй гэр бүл байвал шүү дээ. Би худлаа ярьж байна л гэж хэл.
Нэгс туулах юм а туулаагүй нэг гэсэн үг. Нөгөө үзэх ёстой цэгтээ хүрээгүй нэг гэсэн үг. Бид хоёр үерхэж байхдаа үнэн джентльмен байсан байхгүй би. Бараг юмыг унах гэж байхад нь бараг иш үзүүлж бараг өмнөр нь орж барьж авах нь шахах. Бүр ингээд бүх юм нь yes. Бүр ерөөсөө аяйгүй джентльмен байсан. Тэгээ манай хүнийг харсан ч гэсэн ер нь яг гүнж байсан. Ерөөсөө бүр ингээд бүх юм намайг ойлгож мэдрээл урдчлал намайг оюутан байхад 10,000 вон ингээд нөгөө тэмдэглэлийн дэвтрийн хавцар өгөөл явуулсан чи би тэрийг гараад хоол авч идэх гэсэн чи хайр хүрээл үнэн романтик нөгөө клипэ гэнэ. Одоо бол зүгээр юу тэр зүгээр шүүрэл алуу талхны алуу тэр ингэснүү тэгснүү гэдээ ороод тийм илдэг асуухгүй шүү дээ. Тэр ингэснүү алуу тэгснүү гэдэг нөгөө үүргээ ботцсон хүн чи ороод алуу ийшээ тэг ингэдэг л гараал яваад гарцсан өнөө лефтэн сууж явахдаг юм чи дараач түргэн ярьж юу. Тэгээ тэндээс олж хардаг. Яг тэр бит хоёр тэр болтол нөгөө халуун цэг дээр хүрээгүй амьдралын төлөөх тэмцлийн буулгандаа хүрээгүй буулгыг алсаас ингээд хээ зураад хартсан хоёулаа ингээд далаа малаа дээр ингээд хийл дуграал ингээд хоёулаа аягүй гой байсан. Гэрэлсний дараа яг амьдрал руу орсон чинь шал өөр байсан. Израильчууд улаан тэнгис буюу яг шууд бол зэгс тэнгис тэр нэг и хаягдсан юм шиг байна. Рид. Тэр зэгс тэнгис буюу одоо ч гэсэн археологийнхоор очихоор 3 м өндөр ургадаг зэгс байсан. Тэгээд онцгой тэнгис дотор зэгс ургадаг байсан учраас нэрийг нь зэгс тэнгис гэж өгсөн юм л. Тэрийг хуваагдахад ямар ч хүмүүсүүд зүгээр бөөн баярл бурхан бол алдар шиг гэж явж исэн. Яг амьдрал руу ороод эхэлсэн чинь ус яач вэ, хүүхэд яач вэ, мах яач вэ гэж эхэлсэн. Тэгээд энэ дээрээс хүний өмнөөс итгэсэн юм шиг амьдрал үүсч эхэлдэг. Ахан дүүс нараа бид нар өөрсдөө мөнхийн ус руу дуудагдсан. Бид нар энэ шөнө Есүс ирэх юм бол мөнхийн усад очих тэр агуу дуудлагыг авсан энэ үнэн итгэл дотроо зогсох үед зарим үед зовлон амттай харагдаж эхэлдэг. Ер нь хүн жаргал даахаасаа илүү зовлон даадаг. Миний сурсан зүйлийг үзэх юм бол үхэлтэд тэмцэж байхдаа л эзний үгийг анх удаа анхаарч төвлөрч амьд үлдэхийн тулд ч дээ. Яагаад би одоо мөнхийн усад очих уугүй юу гэдэг дээрээ эргэлзэх үе ирээд Библийг шимтэн нягтарж унших үедээ эзний үгийн гүн мөнх амийг олж харж тэрнээс хойш амар тайван эрх чөлөө ирж номлолч өөрчлөгдөж, амьдралч өөрчлөгдөж, хандлагч өөрчлөгдсөн, үйлчлэлт хандлага маань өөрчлөгдсөн. Тэгэхээр хувь хүнийхээ хувьд бид нар Авраам ч гэсэн хувь хүнийхээ хувьд дуудлага аваад од хараа зогсож явахдаа 100 настай болсон эхнэрээс нь хүүхэд төрнө гэдэгт бол бэрх байсан итгэхэд яг үнэндээ. Тэгэхдээ бурхан бол боломжтой гэдэгт тийм хийсвэр итгэл биш бодит амьдрал дотроо итгэж чадсан учраас түүний итгэл хувийнх байсан. Гэхдээ хувийнх байсан учраас хүмүүст хүрч ирсэн баг. 400 дагалдагчтай хамгийн сайн бэлтжижсэн. Давид хаан байна. Хамгийн сэтгэлээр унтсан хүмүүс түүн дээр очиход тэднийг хүмүүжүүлэх хүч яасан гэхдээ зэрэг мөнхийн эзэнд итгэжсэн хувь хүнийх нь итгэл үнэмшлэл тэд нар дараа нь өөрийг алах гэж хахад хүртэл чулуудаж алахаар тэр циклакийг эзлэгдсэн тэр ихнэр хүүхдийг аваад явчлаа гэх үед тэр ингээд алах гэж тэр ярьж байгааг сонсоод эзнэрээ өөрийгөө урамшууллаа гэж. Нэг өсөндөө хийсвэр биш бодит эзэн хувийн итгэл үнэмшил алуулсан байсан ч энэ бол миний итгэл. Өнөөдөр би танараас асуух гэж байгаа. Амиа өгсөн ч тий. Би яг энэний төлөө өөхөх байсан юм. Амьд гарах боломж байсан ч үгүй. Энэ миний зам биш. Өөхөх гэдгийг би мэдэж байна. Тийм учраас би энэ замаар явна. Яг гэвэл энэ худалдаж болохгүй миний эзний хайрлагдсан зам мөн гэдэг тэр үн цэнэ олоогүй байгаа бол өнөөдөр олж ав. Өөрийгөө мэхэлж амьдрах хэрэггүй. Өөрийнхөө хувьд хичнээн гоё итгэгч байгаад хараарай. Хичнээн олон найзуудтай байсан таны будсан цонх, таны номлосон номлол, таны хандаж хэлсэн үг, таны хийсэн үйлдэл чинь эцсийц таны хувийн итгэл үнэмшил мөнхийн эзнээ хэр хүндэлдэг, хэр хайрладаг тэр гал цогноос л үүдэж гарсан үр жимс байдаг. Хүмүүс тэрийг харчаад өөрийгөө энэ одоо хэний жимс юм? Танаас л гарсан үр жимс байхгүй. Тэрийг гайхах хэрэггүй. Тарихынхаа өмнө бидэнд сонголт байдаг ч гэсэн тарьцны дараа бол хураахаас өөр арга байдаг. Энийг бид нар мэдэх хэрэгтэй. Тэгээ хариуцлагаасаа зүхтагаад байдаг байхгүй. Эзэн минь таавал өгөөмөр штэ. Яах вэ нэг юм би та мэдж байгаа ш би угаасаа сул доорой. Тэгээд энийг хийчлээ. Одоо энэс бултах арга байна уу? Одоо нэг ламнар аргална гэдэг шиг нөгөө. Одоо яаж энээс л булчих үгүй. Та тэрийг авах хэрэгтэй өөр дээрээ. Есүс эзэн канон дээр нэг загалмаагаа үнсдэг штэ. Энэ л миний загалмаа, миний ачаа эзнийхээ өмнө. Эзнийг хайрладаг бөгөөд зүрхэнд нь үхлээс айхаа болсон. Нэг осондоо үхэлж ирсэн солихгүй үн цэнэ олдсон хүнээс л сая эзний үг амьд гарч эхэлдэг. Тэгээгүй бол тэгэл нэр хүнд нэгдүгээр үеих би чамаас арай дээртэй л гэдэг харцсан. Ерөөсөө л тийм ээ тий одоо дээр өөр арга байхгүй. Тэгэл миний цуглаан тэдэн үнэтэй. Танах хэдүүлээ. Хүүгийн өрсөлдөөнөөр явж байгаа.
хаанаас ийм соёл гараад ирв? Монголын Христ итгэлийн түүхийн соёлыг бид нар л өвлүүлж, бид нар л бүтээж, бид нар л хойч үедээ өвлүүлнэ. Юугаар вэ? Амьдралаараа амьмаа өгсөн ч харамсахгүй үнцэн. Миний хүсдэг зүйл байгаа. Хорт хавдартай нэг зовж байгаа хүний хажууд гарын тэврээд зогсож явах үедээ эзэн ирэх юм уу? Тэр үед авагдаасаа гэж хүсдэг. Энэ миний үнц. Зарим үед хэцүү хүмүүстэй хамт байдаг. Тэр би өөрөө их өвдөжсэн болохоор эзэн энэ зүрхийг өгсөн юм шүү. Би танаас асууя. Та зөвхөн UBTC төгсөөд нэг пастрын цол ч юм уу толгой дээр өөрийнхөө хүндэлдэг эсвэл бусдад хүлээн шүргсэн паструудаар гар тавиул залбираад нэг сүм ихлүүлээд тэгэл эзэн зүгээр тэнгэрийн цонхыг нээгээл ивэгээл амьдрал чинь ногоон гэрлэр яваал ингээл тоосоо унжааснаа итгэгч юм байна гал хажууд нуунаал. Ингээл бүх зовлон танаас зүхтаагаал ингээл бүх юм ногоон гэрлэр зовж байгаа хүнийг хүртэл та очиод залбирахад бүх юм ногоорол явчихна. Тийм байхгүй. Хамгийн хэцүү юм юу байдгийг мэдхүү. Өөх гэж байгаа хүн дээр очиж эдгэрлийн төлөө залбирах ямар хэцүү байдгийг мэдхүү. Зөндөл үдсэн баг та нар. Тэгээ надад ийм зориг ирсэн нь юу вэ гэхээр эдгэгч нь би биш, ариун сүнс эзэн учраас би хизээч эдгэрлийн төлөө залбирахтаа эргэлзэж айх хэрэггүй маа гэдгийг зүрхэндээ авдаг. Тэдний зүрхэнд нь эдгэрэл явагддаг. Авагддаг зарим нь бүр ямар ч найдваргүй тархин бязарсан цусан шүүгдэхгүй хамаатнуудын дууж гэж ясан өнөөдөр ажиллаа хийгээд ихнэр өгддөг. Яг тэр үед нь сайн мэдээ яриад айгаад байсан байхгүй. Би одоо эдгэрэх юу эдгэрэх солонгосын эмчнэр аль хэдийн одоо өнгөрцөн. Наа чи ямар ч найдваргүй гэж. Өнөөдөр амьдэрсэн. Яг амьдрандаа гэж одоо залбирчсэн нүдэн дээр авагдчихад амьсгал хурааж яхад ингээд бариад байжсэн үе байгаа. Саяхан. Одоо 14 хоног юм. Тэгэхээр тэрийг эдгээх нь эзний нас орсон ч Давид хаан хүүн өгөхөд босоод нүрээ угаагаад хувцас идээд би амьдруулж чадахгүй гэдэг тэр эзний эрх мэдлийг хүндэлж зөв ойлгоод ирэхийнхээ алдад бид нар юун дээрээ бат зогсох уу, юун дээрээ эзэнд даадахгүй гэдгээ ялгаад ирэхээр бид нар эр зоригтой болдог. Эзэнд итгэсэн цэрэг хүн шиг итгэгч хүн хизээч хулчгар болж байгааг би түүхээс хараагүй. Яг зөв итгэлтэй хүн дандаа зоригтой болдог. Ягаад гэхээр үнэнд итгэж штэ. Үнэн дотор байгаа хүнд угаасаа амар тайван хамт байдаг. Бид нар дандаа нөгөө эзэнд сайн юм хийж өгөх гээд яваад байгаа учраас өөрийнхөө хүчээр тооцоод үзэхээр яаж ч утсан л 99% болчиход байдаг байхгүй 100% болж чаддаг. Эзэн 100% хурган барьцуулж өргөгдсөн. Эзэн 100% бидний хийхээс чадахгүй тэр ажлыг Бурхны өмнө хийсэн гэдэгт хэрвээ мэдхвш итгэж эхлэх юм бол сая бидний амьдрал эр зоригт орж энэ зовлон харахаар зовлон биш боломж болж юм уу? Бараг юм сонирхолтой түүх гэж хэлэх нь хааш. Эр зоригтой болж эхэлдэг. Бид нар өлсөндөө талархдаг. Өвдсөндөө бид нар залбирлаар тэмцдэг. Бид нар тэмцэгч нар протестантууд гэж байна шүү дээ. Тэмцэгч нар түүнээс биш зүгээр л болч юм уу? Эсвэл ингээд сайн залбирна гэдэг Библийг уншаараа сайн залбирна гэдэг нэг ширхэгч үг байхгүй. Итгэлээр залбирна гэж байгаа. Тууштай залбирна, тасралтгүй залбирна гэж байгаа. Араас чинь залбирна ийм үг байхгүй. Чиний төлөө залбирна гэж ярьж байгаа. Нэгээс ам өрсөж хамт зогсно гэсэн үг шүү дээ. Хожимын өдөр эзэн харахтаа миний цусаар төлөгдсөн мөнх амийг авсан хүүхдүүд хэр зэрэг нэг гэр бүл болж мөнхийн гэр бүл болсон бэ гэдгийг харах гэж Тэнгэрээс бид нар рүү ирнэ. Адус хэр их бие биенээс өрсөлдөж амьдралтай болсон тухай ерөөсөө яриаггүй. Би дахин асууя. Таны зүрхэнд амиа өгсөн ч тийм ээ. Би яг энэ зүйлийн төлөө төрсөн гэж баяр хөөртэйгээр өөрийгөө өргөх тэр үнд цэнэ та эзэн дотор олоогүй бол өнөөдөр олж ав. Тэр үнд цэн чинь таныг бүх зүйл рүү хөтлж өгдөг. Тэндээс үр жимс гардаг. Яг бол эзэн үнийн төлсөн болохоор эзэн тэр үнд цэнийг бидэнд өгсөн. Ганцхан бид нар авах уу? Авахгүй юу? Тэгээ нэг пастор ингэж номлохыг сонсоод зүрхэнд хүрж ялаа. Мөнхийн улсад орох дуртай хүн бүгд байдаг. Дунд нь давдаг үхэх хүн хинч байдаг. Үхлийг амсах дурггүй гэнэ. Тэгэд нэг амсчихгүй л ингээд баг энох шиг л явчих гадах шүү нөгөө ингээл гэтэл үхэл гэдэг чинь өөрөө ганцхан махан биес гадна өдөр болгон бид нар нүгэл дотор үхэж Христ дотор амьдрах тухай ярьж байгаа. Нүгэлд үхэж гэж байгаа шүү. Үхсэн ч хамаагүй би энэ нүглийг хийхгүй. Манай энэ хэдэн хулгайч найз үе одоо пастор болсон. Тэд нар яасан хулгай хийдэг байсан. Тэгээ нөгөө бүх шинэ жилээр ингээд очисон чингүй би шоронд юм байгаагүй шүү дээ уйлж исэн гэж байгаа байхгүй нөгөө тоортч байхгүй юу ч байхгүй цалинж байхгүй эсвэл нөгөө халамжлагч хүн нь мартцсан юм уу өөрөө шинэ жилд одоо Санта Клаус дуулаад хэтэрхийх. Тэгээ бүр би амьдралын сонсоод би уйлсан шүү тэр түүхийг сонсоод. Тэгээ гараад нөгөө нэг бааваа дарах гэж ярьдаг юм байна.
гэж дээрэмтгийгээ. Тэгээ яг гарсан чинь ингээд яг сакундэлтэй хүн согтуу 10,000 тоолоо зогсож байгааг хараад за ашгүй дээ гэж ингэснэ. Бараг эзэн минь тань талархыг гэж арай хэлэх нь юу юм зүгээр. Очсон чинь эзэн зүрхэнд нь юу хийсэн гэд би энэний төлөө өгсөн үү гэж асуусан. Чиний төлөө. Ийм юмны төлөө. Тэгээ мань хүн ойлгосон. Би ийм юмны төлөө амьдарч байгаа юм уу? Ийм үнцний төлөө би амьдарч байгаа юм уу? Үгүй. Тэгээд эргэсэн үед одоо хамгийн сайн хангамжтай. Би нэрийг хэлмээр байна. Хамгийн сайн хангамжтай. Би мэдчихээн та нар толгой дотроо бүх шоронд орсон пасторуудыг тэр бах гэж бодож байгаа юм. Тэр хүн нь юу чухал байна? Би тэр доторх үнцнийг яриад байна шүү дээ. Чамаас асууя. Чиний үнц нь юу вэ? Монгол хүний үнц нь өнөөдөр хаана унж байна? Яагаад вэ? Баян болохын тулд, мөнгөтэй болохын тулд зүтгээд байгаа учраас өнөөдөр монгол хүний үнц нь хамгийн доор. Нэг гадаад хүн ресторанд орох, их нэртэйгээ яваад ороход хүртэл ялгууртай хандаж зарим үед. Та яагаад баг англи манглаар мөрийн ингээл ийшээ яриа явчихна. Би очоо наа юм яриа л гэдэг. Ганцаараа яриа л. Тэгэл их нэртэй атаархан цаашаа тэгтээ ингээл үсээ шараарч будмар санагдах шиг. За тэр яг юу өнөөдөр бидний зүрхэнд хүнцэн эзэн эргэж хараач гэж. Би чамд нэг зүйлийг хэлээд өнөөдрийн сургаалыг дуусгамаар. Бид нар Бурхны хүүгийн үнцэнтэй хүмүүс. Би бат итгэдэг Монгол залуучуудын эзэн Бурхнаа хүндэлдэг үнцээр дэлхий бахархах цаг ирнэ гэдэгт би хатуу итгэдэг. Тийм учраас чиний итгэл үнэмшлийг чинь хувь хүний итгэл үнэмшил, хувь харилцаа чинь эзэн Бурхнаа алдаршуулах болтугай. Чиний амьдрал зөвхөн амиад хижээх гэж явах тэр ийм хүлээснээс гараад тижээгч эзэнтэй хамт алхах эр зориг руу сэрэг хүн шиг зогсох болтугай. Тусгай салааных байна уу? Хувь хүнийх байна уу? Ямар батальоных байна тэр чиний сонголт. Эзэн алдарших болтугай чиний амьдралаар. Бүх юм урд байна. Одоо цаг чухал шүү. Өнгөрсөн цаг бол өнгөрсөн. Хам залбираад басгая. Хайртай эзэн минь би таны өмнө залбирч байна. Өнөөдөр энд сууж байгаа таны дуудсан энэ үнэтэй хүмүүсийн зүрх сэтгэл дотор байгаа. Та бол гаднах төрхийг хардаг биш, зүрхийг хардаг эзэн. Та энэ зүрхэн дотор өөрийн сүмийг байгуулаач. Бидний үн цэнийг та эргэж харуулад ховчлсон харьцааныхаа хувьд цэрэг хүн шиг амьд эзэндээ талархсан, баярлсан энэ үнэн дотор бат зогсоход та биднийг ивэж өгөөч. Ариун сүнсний зөвхөн үг дотор та байхгүй, хүч дотор байна гэж амласныхаа дагуу ариун сүнсний хүчийг өгөөч гэж залбирч байна. Бидний өнгөрсөнд хийсэн алдаа дутагдал, урамтай чанар, хоёр нүртэй чанаруудыг та уучлж, өнөөдөр шинжлэгдсэн шижир алт шиг итгэлээр таныг харж зогсох айдсын хүүхдүүд биш, харин итгэлээр Есүст итгэх итгэлээр, түүний хийсэн ажилд итгэх итгэлээр зогсох Бурхны хүүхдүүд таны сонгомл сум шиг дайчдыг энэ яг одоо зүрхэнд нь хийж босгож өгөөч. Тэгээ энэ зүдэрсэн ард түмний зоог та бидраар дамжуулж тэнэлгэж өгөөч гэж залбирч байна. Монголын хөгжил биш, Монгол доторх Тэнгэрийн хаанчлалд хэлэх болтугай биднээр дамжуулж би Есүс эзэн таны эрх мэдэлтэй үнний нэрээр, ариун нэрээр залбирч байна. Амен.